Энгийн байхна дутуу учиргүй мэд санагдан Эндээ суртом мотор хийн тутуртхангүй мэр санагдан Гэвч тэмгийн хаян тулсан өндөр түймэр замыг маан Хаан очих ёстой газраас тус гарлагдан ханы наан Цаан эндээ үлдвэл бүх зүйл энгийн бүхний дундан шингэн Орико нэг мөр мартаад болч хуврын дундаж нэгэн Байч одохгүй нь би хавчих бүх чүм жижиг засар зэнд Им учраас эндээс явхаар галтун дуур би алхаж байна Ханы нүгөө тавтан гарах замдаа би ятан Хүлөө би зоо жатан нэг биш удаа би шантан Золиос цөмдөө гартан тэр зүгөл явж байгаа болохороо би Эргэж ботсон чог болохгүй гэсэн цөөн хэдэн батуудыг толгодог хийн Эсрэг талтан байгаа зүйлүүд гарахны цаанаас бүтэхэн Сайн харагдахгүй байгаа ч гэсэн он гойлтан би үтэхэн Хамаагүй Надад хоёр сонголт байсан. Би нэг нь нэг мөр сонгож нөгөөдх нь орхисон. Зарим хүмүүс надаас яагаад хоёул ингэ нөхслүүлж болоогүй юм бэ гэж асуудаг. Харин би тэдэнд би хоёрын хооронд юм дургүй гэж хэлдэг. Нэг насаар ингийн байснаас нэг хүтэл хам байсан дээр хам байсан дээр нэг насаар хэмчүүш байснаас нэг хүтэл Ца өртөх тутум хийсэн сонголтонтоо Эргэлцэх нэгсэж ихсэн чийцэн болохоор онтоо Зүйлийн тухай бодхүү кичээ чүлдээ цуугаа дээшлэн Агсан шатны тоо болохны хүлдээ хүүгээр цээжлэн Өдөр хоног дамай гохтон чүлдээ хүүгээр ээжлэн Тийм болохоор би цагдиос болохын үнтэй зүйлээ гэж байна Ха нэгтэй хүрхийн тод би олон үнтэй юмаа гэж Хүссэн гацаа Сүнч гэсэн дүүрүн байхгүй миний цэж Энэ бол миний цэд ёс юм Шийдсэн бод болохоор жод нэмэр байхгүй Нэг түлдүрсэн бод олайрсан бух шиг сатьяд хүн Чи хэрвээ үнийг сонсож байгаа бол би нэгэнтэй Замын хаталаас илүүгэн гаталчихсан байхгүй дэ Өөрийн бодол дуртуу ганцан зүв биш гэдэг батлагдах Үртэл дуртуу тавьсан олон хитсүү дамбаа гатлах байх Азаа үзэх цагдаад байх Тэнд очихаа байсан гээд Бууж өгөх гэж бүчи оронд Арг шаагаа сухийн оронд Чиний хамгийн сүүчийн боломж Өмшиг тэр газар завол хүр Эргэлцэх нь аргагүй Чиний онгойлгсан хаалаг бүр Зүг байгаагүй урт нь гэхдээ Нээж үцхээс нааш мэдэхгүй Энэ бол миний өдөр болгон Өртөө шивнэж хилдэг зүйл Дуртай зүйлийг хэтлөө Би хитсүү амлалтыг хийсэн Олон амлалтууд ундаас ганц энхүү амлалт минь билэн Үдсэн энэ замын хан эцэг Арж байна үр түнгэн мэдхийг Энэ бол хамгийн том шийдвэр Бүх шийдвэрүүдийн минь нийлбэр Энгийн зүйл хийх цаг зөндөө Хинч биш байх бас цагнаа зөндөө Харин тойлон доторх зураг Гудгүй алтан топ тод дүнгөө Топ тод топ топ тод дүнгөө Топ тод топ топ тод дүнгөө Топ тод топ топ тод дүнгөө Алтан тэр топ тод дүнгөө Азаа үзэх цагнаад байхгүй Бүтэх ёстой цаавал энэ зүйл Энэ төмрийн ардан гартал Алхах ёстой ягаад гэвэл Нэг насаа